Ховд аймгийн Цэцэг сумын бэлчээр ашиглагчдын холбооны тэргүүн Б удвал. Бэлчээр ашиглагчдын холбооны тэргүүнүүдийн доторх цөөхөн эмэгтэй удирдагчдын нэг. Удвал суманда бэлчээрийн доройтлоо сэргийлэх, бэлчээр усаа хамгаалах, хамтын менежментийг бий болгохыг зорч буй малчдын өөрөө удирдах байгууллагыг тэргүүлж байна. Харин сүүлийн үе тэрээр энэ ажилда видео камер ашиглаж малчтаас гарч буй альва сайн санаачлаг туршлагыг дүрс бичлэгээр баримтжуулаад бусдтай нь хуваалцдаг боллоо. Тэрээр Швейцарийн хөгжлийн агентлагийн ногоон алт төсөл, Австралийн Кьюнслэндийн их сургуулиас хамтран зохион байгуулсан хамтын оролцооны видео сургалтаас энэхүү шин чадварыг эзэмсэн ажээ. Хамтын оролцооны видео гэдэг нь тэр бүр хурал цуглалтанд оролцох боломжгүй зав чөлөө муутай алслагдсан малчтад санал бодлоо илэрхийлэх сайн туршлага тулгамдсан асуудлаа хуваалцах боломжийг олгож буй мэдээллийг түгээх үр дүнтэй хэрэгсэл юм. Тус сумандах зайсан бэлчээр ашиглагчдын хэсгийн малчид хөдөлмөрөөрөө хошиж өөрсдийн нөөц болцоогоо дайчлан нэгнийхээ малын өвлийн хашаа бууцыг сэргээн засварласан тухай таатай мэдээг тэрээр хүлээн авчээ. Намар нилээд хивээсэн жихүүн салхитай нэгэн өдөр зайсан бэлчээр ашиглагчдын хэсгийн малчидтай уулзаж энэхүү сайн туршлагыг баримтжуулж бусад хэсгийн малчтад үзүүлж танилцуулахаар удвал камертайгаа зайсан багийг зорьсон юм. Өвлийн хашаан дээрээ цугласан хэсэг малчид даруй видео бичлэг хийхэд бэлтгэж хэрхэн хамтран ажилласнаа зургаар дүрслэлээ. Тэдний гаргасан зургийн дагуу удвал бичлэгээ хийгээд зарим малчдын сэтгэгдэл ярилцлага зэргээр нэмж баяжуулла. Манай нэг зайсан бэлчээр ашигтын хэсэгтэр малчт маань өөрсдийнхөө оролцоогоор одоо бүр нэлээд сүйтсэн байсан. Гэхдээ тэр үе бэлчээрэн сайтай, ургамал сайтай худаг устаа тийм газрыг тодорхойлж тэр газар дээр нь өөрсдийнхөө хүчээр хашааныхаа өгтөх бууцыг цэвэрлэж чулууганы бэлтгсэн. Бусад хэсгүүд нь ч гэсэн одоо тэрийг бол манай баг одоо юм баах юм юм хиймээр нэгмээр нь гэсэн санлууд аявах сан гарч байгаа. Энэ өвлжээ оржаны буудлын засад сэлбэх энэ санаачлагыг анх би багийн уралдаар гаргаад бэлчээр ашиглалтын холбооныхоо малчит энэ хэсгийнхээ хүмүүстэй хамтарч ингээд хийлээ. Ер нь нэг жил багийнхаа бэлчээр ашиглалтын хэсгийнхээ 1-3 малчны буудлын бууцыг ингээд янзлаа сэлбээд тохицуулаад явуул болох юм өгсөн бодолтой байгаа. Зайсан бэлчээр ашиглагчдын хэсгийн малчтын бүтээсэн ажлыг дүрсчүүлж дуусаад удвал маань тэндээс 90 км зайтай дараагийн баг руу мэдээлэл түгээхээр явлаа. Тэр оройдоо өдрөнд битсэн бичлэгээ цэгцэлж эвлүүлээд дараагийн багийн малчтад үзүүлэхэд бэлэн болглоо. Маргааш өглөө нь Швейцарийн хөгжлийн агентлагийн ногоон алт төслөөс хэрэгжүүлж буй бэлчээрийн менежмент хамтын ажиллагааны талаар мэдээлэл багтай бэлчээр ашиглагчдын холбоонд нэгдээгүй малчиттай уулзсан юм. Хөрш багийн малчид хамтран дулаан өвлжөө барьсан туршлагыг харуулсан 5 минутын богино хэмжээний кино малчдын анхаарлыг ихэд татлаа. Ялангуяа бүлэг хэсгээрээ нийлж хийсэн тэдний бодит ажлыг хараад урамссан тэдч бас ингэж хамтаараа хийж болох юм гэж өөр хоорондоо ярилцаж байгаа сонсогдлоо. Би удвал бэлчээрийн зохистой менежментийн альвай сайн туршлагыг түгээн дэлгэрүүлэхээр малчтын байгууллага улам бэхжүүлэхийн төлөө ажиллана. Харин одоо тэр камер гэдэг нэгэн сайн тослогтой болжээ. Одоо мэдээллийн энэ шин хэрэгсэл камер бид нар ашиглаж байгаа нь болохоор би хуралдаар очиод нэг үг хэлэх биш, тэрийг бас хүмүүст ингээд үзүүлээд бодит амьдралыг харуулад үр дүнтэй гэж л би боддөө шүү дээ.